Өчигдөр үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизийн цаг үе үзэл болон нэвтрүүлгийн шинэ дугаар 600 студиэс та бүхэндээ шууд хүрч байна. Өдөр миний зочноор Жендэрийн Үндэсний хорооны нарийн бичгийн дарга бөгөөд ажлын албан дарга Энхбаяр хөлдсөн ирсэн байна. Танд өдөр шимдэргий. Өдөр шимэнд хүргэе. Баярлалаа. За тэгэхээр өнөөдөр Жендэрийн тухай асуудал ирэхэд таныг урьж ирүүлсэн байгаа. Зөвлөсөн баярлалаа. Тэгэхээр энэ Жендэр гэдэг ойлголтыг одоо бид Жендэр гэдэг үгээд юу гэж ойлгох одоо хүйс гэж ойлгож байна шүү дээ. За өмнө бид нар бол энэ нөгөө студид нэг хилцүүлэг хийхэд бол бас хүмүүс ойлголт авсан баг. Гэтэ тантай би ганцаарч ярьж байгаа учраас бүр илүү их жоохон дэлгэрэнгүй яа гэж. Тэгэхээр яаж ойлгох ёстой бид нар? За, ер нь гендер гэдэг үг хэдийнээс бас бий болоод олоосод хэрэглээд яагаад гендерийн ойлголтууд анх бий болсон бэ гэдэг асуудал өөрөө олоосод тий. Энэ болохоор бид нар яг хүүсээс эхлээд ялгаа тайлбарлахад хамгийн хэлбэр байдаг тий. Ерөн шинжилгээ ухааны үндслэлд өөрөө хүүстэй дандаа нөгөө ялгаатай байдлаар тайлбарладаг. Тэгэхээр өнөөдөр хүүс гэдэг өөрөө генетикийн одоо юугаар эрэгтэй эмэгтэй хүүс байна байглаас энэ өөрөө заягдмал өөрчлөгдөх. Магадгүй бид нар шинжилгээ ухааны ололт дэвшлийн хүрээнд бол мэдээж хүүс өөрчлөх боломжийг бол үүсгэж болохгүй. Гэхдээ одоо байглаас өгдөл нь болохоор бид нар генетикийн угаар тодорхойлогдоод энэ өөрөө эрэгтэй эмэгтэй хүүс байна гэж. За энэ бол ингээ биологийн талаас. Гэтэл яг гендер гэдэг нь юугаараа ялгаатай юм бэ гэхээр энэ өөрөө нийгмийн ойлголт болоо явчихж байгаа. За эрэгтэй эмэгтэй хүмүүсийн нийгэмд эзлэх байр суурь. За энэ нь өөрөө эрх мэдлийн хуваарлалт. Өөрөөр хэлбэл нийгмийн дүрийг бий болгочод байна шүү дээ. Эрэгтэй хүнийг ийм байх хэвээр, эмэгтэй хүнийг ийм байх хэвээр ч юм уу те ийм чиг үүрэгтэй биологийн өгөгдлөө дагаад одоо нөгөө нийгмийн харилцаанд орохдоо эрэгтэй хүнийг ийм байдлаар харах, эмэгтэй хүнийг ийм байдлаар харах гэдэг бид нар дүрийг бий болгочод байгаа. Энэ нь өөрөө нийгмийн хөгжлийн явцад өөрчлөгдөд байгаа л өнөөдөр гендер гэж бид нар ойлгох хэрэгтэй. Тухайлбал өнөөдөр социалист нэмийг байгуулж байгаа үед бид нар эрэгтэй хүнийг одоо юу гэдэг нь те тухайн үедээ одоо эрэгтэй хүний оруулах хувь нэмэр нийгэмд эрх мэдлийн хуваарлалт нь ямар өндөр түвшинд байх. Тухайл эрэгтэй хүн бол илүү орлого олох ч юм уу, илүү хөдөлмөрлөх ч юм уу те. Эмэгтэй хүнийг илүү одоо хүн амаа өсгөх бодлого, үр хөвгтөө өсгөн хүмүүжүүлэх ажил. Гэтэл өнөөдөр тухайлбал ардчилсан нийгэм байгуулж байгаа үед энэ ойлголт яаж? Яагаад гэвэл тоогооч гэдэг ойлголт одоо социалист нийгмийн үед бол зөвхөн эмэгтэй хүний хийдэг ажил, эрэгтэй хүний хийх ажил зөвхөн эмэгтэй хүн өсч үсцдэг байлаа. Гэтэл өнөөдөр юу гэдэг энэ өөрөө хөдөлмөрийн хуваарлалт нь өөрчлөлтөд эрэгтэй эмэгтэй хүний нийгэмд эслэх одоо юу байр суурь хэмжлэн мэдлийн хуваарлалт нийгмийн хүчлэгээ дагаад хүсэн өөрчлөгдөж байгаа энэ үзэл нь өөрөө бид нар гендер гэдэг ойлголтоор тайлбарлагдах хэрэгтэй. Энийг өнөөдөр бид нар биологийн ойлголт нь өнөөдөр буцаад нийгмийн харилцаанд хүн ороход нөгөө ямар одоо хүлээлтүүд ойлголтууд бий болоод байгаа вэ гэдгийг ялгаатай байдлаар энэ хүүс гендер гэдэг хоёрыг ингэж ялгаж одоо ойлгох нь аюул чухал байдаг. Яг одоо тухайлбал хуулийн дээр бол бид нар гендер гэдгээ эрэгтэй эмэгтэй хүмүүсийн нийгэмд эзлэх байр суурь одоо тэгш боломжтой тэгш хариуцлагын асуудал ч юм уу тэгш оролцооны асуудал гэдэг ингээд бид нар ерөнхийдөө тайлбарлцдаг, томьёолчдаг. Гэтэл эн чинь өөрөө харилцаанд орохороо нийгмийн хөгжлийг дагаад эрэгтэй эмэгтэй хүмүүсийн нийгэмд гүйцэтгэж байгаа үүрэг эзлэх байр суурь тэгээд эрх мэдлийн хуваарлтын асуудал бол нийгмийн хөгжлийг дагаад өөрчлөгдөж байгаа энэ үзлийг шинжилгээ ухаанд бол гендер юм а гэдэг эндэг олоосод бид. Тэгэхээр бид одоо юу гэдэг таны яг саний ярьсан зүйл чинь монголчуудын одоо юу гэдэг уламжлалт сэтгэлгээ шүү дээ. Сэтгэхгүй шүү дээ. Одоо ихийн эрэхтээс эцгийн эрэхт ёс гэл тэгээ нүүдлийн ингэ нүүдэлчин аж ахуй амьдрал бид нар сууршин соёл эрхлэлтэй залгаад бол нөлөөлөх удаагүй шүү дээ. Энэ бүхэн нөлөөлж байгаа гэж үзэж болох уу? За яг Монгол улсын хувьд бид нар аваад үзэх юм бол Монгол улс өөрөө хамгийн гендерийн мэдрэмжтэй болсон шүү дээ. Тэр нь өөрөө юу вэ гэхээр энд болохоор нүдлийн соёл иргэншил өөрөө чухал үр гүйцэтгэдэг. Нүдлийн соёл иргэншилтэй улсын нэг онцлог юу нэгдэг вэ гэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн эрх мэдлийн хуваарлт болно одоо гендерийн тэгш эрх нь илүү хангагдах боломжтой байдаг. Өөрөөр хэлбэл эрэгтэй хүний гүйцэтгэврэг, эмэгтэй хүний гүйцэтгэврэг бие биенээ орлох энэ үүрэг нь бол боломжтой гэж хардаг. Суурин соёл иргэншилт бол зөвхөн эрэгтэй хүн юу гэдэг ажил хөдөлмөрлөхлөд эмэгтэй хүн хүүхд дараа гэртээ байх гэдэг бол нүдлийн соёл иргэншилтэй манай улсын хувьд бол юу гэдэг эрэгтэй ч малаа хариулдаг, эмэгтэйч малаа хариулдаг. Эрэгтэйгээс орлох боломжтой эрх мэдлийн энэ тэнцүү өөрөөр хэлбэл боломжийг нь өөрөө бий болгож өгдөг. Энэ нь илүү манай гендерийн мэдрэмжтэй. Энэ асуудлаа бид нар 24 оны үндсэн хууль 40 60 те 92 оны үндсэн хуулинд эрэгтэй эмэгтэй хүмүүс тэгш эрэгтэй тэгш боловсрал одоо хүртэхтэй нийгмийн харилцаанд тэгш оролцох гэдэг энэ юм угаасаа манай нөгөө үндсэн өөрийнх нь хууль бөгөөд үндсэн өөрийнх нь Монгол улсын өөрийнх нь Монгол хүний өөрийнх нь юунд тогтцсон юм ойлголт. Тэгэхээр энийгээрээ манайх одоо юу гэдэг Аз номхон талан бүсийн орнууд, бүс нутгийн төдийгүй хөгжингүй орнуудын төвшөлт манайх гендерийн мэдрэмжтэй төвшөлтөд орно гэж бол үнэлэгддэг яг одоо энэ байдлаараа тий. Тэгэхээр ч одоо юу гэдэг гендер гэж гендертэй холбоотой зөндөө олон ингээд тоо, баримт ингээд судалгааны материалууд их байгаад байдаг шүү. Тэгэхээр ингээ харахаар гендер ч өөрөө ингээд нэг талдаа ингээд судлагдах юм уу, шинжлэх ухаан юм уу, юу юм гэж ойлгох юм одоо
судлагдах юм уу биш юм уу гэдэг тал дээр. За гендер өөрөө шинжилх ухааны асуудал тийм ээ. Өөрөө шинжилх ухаан. За өнөөдөр дэлхийд дахин гендер судлалыг хөгжүүлэх чиглэлээр бас олон чармаалтуудыг бий болгоод явж байгаа. Энэ орны тоонд бол Монгол улс зүйсээр багтдаг. За өөрөө нийгмийн үзэгдэл болохоор өөрөөр хэлбэл эрэгтэй эмэгтэй хүний одоо асуудлыг судалж байгаараа гэдгээр энэ өөрөө нийгмийн судлагдах хүн тийм шинжилх ухааны асуудал мөн. За өнөөдөр бид нар гендерийн мэдрэмжтэй бодлого төлөвлөлт, гендерийн мэдрэмжтэй байх гэдэг асуудлыг ярихдаа үргэлж нөгөө шинжилх ухааны нотлохоонд суурилсан, статистик тоо баримтанд суурилсан гэж ярьдаг. Тэгэхээр энийг бид нар гаргаж ирэхдээ мэдээж тоон статистик, судалгаа нотлохооны үндсэн дээр эрэгтэй хүний одоо онцлог хэрэгцээ, эмэгтэй хүний онцлог хэрэгцээ буцаад нийгмийн амьдралд өрх гэрээг байгуулахдаа, нийгмийн харилцаанд орохдоо одоо ямар асуудлыг бид нар төлөвлөх ёстой бэ, төсөөлөх ёстой маа гэдэг асуудлуудыг бид нар гаргаж ирдэг. Тэгэхээр өөрөө шинжилх ухаан судлагдсан бол мөн учраас өнөөдөр дэлхийд дахин 2030 он хүртэл хөгжихдөө одоо баталж штэ доктортой хөгжлийн зорилтуудаа. Тэгэхдээ гендер болвол бүхий л одоо хөгжлийн одоо зорилтуудад бол байна. 17 зорилтыг батлаад нэг зорилтын бүр гендерийн тэгш байдлыг хангах зорилтоор тодорхойлоод бусад бүх зорилтуудад бол гендрийн агуулгатай байна гэдгээ тунхаглаад энийг гол зарчим нь бол хэнийг ч орхитуулахгүй бид хөгжих ёстой. Энийн одоо үндсэн суурь нь өөрөө гендрийн одоо тэгш байдлыг хангах суурь зарчим юм а гэдэг юм хэлхийний хөдөлгөөн зөвшөөрөл байгаа. Бус улс орнуудыг бол манай улс чинь газар нутг нь том, хүн ам нь цөөхөн, тийм биз? Тэгээ одоо яг өнөөдрийн дүр зураг харах юм бол бараг 50% нь нэг газараа төвлөрсөн. Ийм нөхцөл одоо бид бүхэн яах ёстой. Одоо бид нар хөгжлийн стратеги гэж үзэх юм бол ямар одоо юу гэдгийг тэр үзэл баримтлалаар явах ёстой юм. Гол бодлого нь юу байх ёстой. За Монгол улсад гендрийн талаар төрөөс баримтлах бодлогыг бид нар харахтаа эхлээд яг Монгол улсын бид нар 3 асуудлыг бол айгүй чухал үздэг. Одоо 3 ч гэжтэй яг байгаа өгдлөө харахад те энэ бол юу вэ гэхээр нэгдүгürt манайх нүүдлийн соёл урамшилтай улс орно. Хоёрдугаарт бид нар хүн амыг одоо өсгөх бодлого барьж байгаа улс орно. Гуравдугаарт бид нар хүн амыг өсгөх одоо хүн ам цөөн байгаатай холбогдуулаад ажиллах одоо хүчний нөөц хомсдол одоо бий болдог те яалтчгүй нөө хүн ам багтаа улс орно учраас. Тэгэхээр энийг тойрсон гендрийн бодлого өөрөө яаж одоо төрөөс байх ёстой мэ гэдэг асуудал. Тэгэхээр манайх Монгол улс бол гендер ба хөгжил гэдэг хандлагыг барьдаг, баримталдаг. За энэ хүрээндээ бид нар гендрийн тэгш байдлыг, гендрийн эрх тэгш байдлыг хангах тухай хуулинд бол 7 хүрээнд бид нар гендрийн тэгш байдлыг хангана гэж бол томьёолж оруулж ирсэн те хуулиа батлахдаа. За яг энэ хүрээг одоо тойрсон бодлогоо бид нар гаргахдаа ямар яг асуудал бид нар тулгамдаад байгаа вэ гэдгээ гендрийн түн шинжилгээгээр статистикээр бид нар харчиж байгаа гендер статистик үзүүлэлтүүдээр тэгэхээр тухайлбал эмэгтэйчүүдийн асуудал юм байна, эрэгтэйчүүдийн асуудал юм байна гэдэг асуудлууд нь маш ингээд тодорхой түвшинд гараад ирж байгаа. Мэдээж дэлхийн хөгжлийн чиг хандлагт бид нар уялдуулан дэлхийн одоо юу гэдэг гендрийн асуудал ямар ч яг Монгол улсын өрмөц онцлог хэрэгцээ ямар байгаа вэ? Тэр дундаа салбарууд нь ямар байгаа юм, орон нутгад нь ямар байгаа юм гэдгийг дандаа нөгөө гендрийн түн шинжилгээ анализ хийж хөгжлийн бодлогод өөрөө төлөвлөгддөг. Тэгээд эмэгтэй эрэгтэйгээд үзэх юм бол зүгээр сэтгүүлж миний одоо гендер таны яг ярьж байгаа зүйлтэй уялдуулаад ингээ харахад бол эрэгтэй эмэгтэй хүний асуудал гэж ярьлаа шүү дээ нийгэм. Тэгэхээр би бол өнөөдрийн төвшөнд бол эрэгтэйчүүдийнх нь илүү жоохон доор байгаа юм болов уу гэж харж байна. Юукэр яг бид нар ингээл ярьдаг шүү дээ өнгөрсөн хугацаанд бол ингээл нөгөө хөгжлийн явцад нөгөө охин хүүхдээ сургууль соёл тэгсээр хагаад одоо юу ирчүүдээ ингээ хойшин төвчдөг малчтын асуудал гэж ярих юм зөндөө олон проблемууд байна гэх. Тэгэхээр ирчүүдийн эрэгтэйчүүдийн асуудал дээр та юу хэлэх вэ? Хувьд. За одоо яг эрэгтэй эмэгтэй хүний асуудал юм а гендер гэдэг чигээр бас өөрөө одоо нөгөө бас буруу ойлголт руу явчихна. Бид нар нөгөө эрэгтэй эмэгтэй хүний асуудлаар хараад энэ нь цаашаа нөгөө нийгмийн асуудал болж байгаа маа гэдгийг аюул зөв ойлгох хэрэгтэй. Түүнээс зөвхөн эмэгтэйчүүдийн асуудал юм а гэд манайх нь ашигчдаг гендрийг. Сүүлийн үед яг эрэгтэйчүүдийн асуудал хөндөгдөд байна юу гэдэг гендрийн үндэсний хороо эрэгтэйчүүдийн асуудлаа ярьж байна. Энэ бас эрэгтэйчүүд хамаарах юм а гэд ингээд те. Гэтэл эрэгтэйчүүдийн асуудал мэтээр харагдаж байгаа, эмэгтэйчүүдийн асуудал мэднээр харагдаж байгаа мөртлөө энэ нь өөрөө нийгмийн бидний өмнө тулгамдаад байгаа асуудлыг бий болгоод байгаа. За өнөөдөр оюурын чиглэлд байгаа эрэгтэйчүүдийн асуудлын хүндж байна те. Тэгэхээр өнөөдөр яг гендрийн үндэсний хороо болоод өнөөдөр Монгол улсад зөвхөн эрэгтэйчүүдийн асуудал хөндөгдөд байгаа юм биш те. За Европын холбооны орнуудад өнөөдөр эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлыг том хэмжээний судалгаа явуулж байна. За энийг дагаад Америк хоёрт орнын орнуудад бас энэ судалгаа хийгдэх гэж байна. За Аз намхан талаан бүсийн орнуудад магадгүй Монгол улс бараг анхныхны энэ судалгааг бид нэр эхлүүлэх гэж байна те. Тэгэхээр эрэгтэйчүүдийн асуудлыг өнөөдөр хамгийн том үзүүлэлт бид нар маш тодорхой илж байгаа. Тэр нь бол юу вэ гэхээр эмэгтэй эрэгтэй хүний дундаж наслтын зөрүү.
Тэгэхээр дундаж наслын зөрүү өнөөдөр дэлхийн улс орнуудад бол дэлхийн дундаж бол 3-5 жил. Агтал өнөөдөр Монголд бол 9.6 жил буюу бараг 2 дахин өндөр үзүүлэлт гарч байгаа гэсэн үг. Тэгэхээр эрэгтэй эмэгтэй хүмүүсийн дундаж наслын зөрүү юг хараад байгаа вэ? Юг одоо бий болгоод байгаа? Энд нөлөөлж байгаа хүчин зүйлс өнөөдөр юу байгаа? Эрүүл мэндийн асуудал ямар байгаа? Боловсролын асуудал, хөдөлмөр эрхлэлтийн асуудал, нийгмийн оролцооны буюу гэр бүлийн оролцооны, эрэгтэй хүмүүсийн нөгөө ажил гэр амьдралын асуудал бид нар яаж хөндөгдөж байгаа вэ гэдэг энэ асуудлыг бид нар цогцоор нь харах ингээд ялтчгүй одоо ийм цэгт ирж байгаа юм л да. Тэгэхээр энийг бид нар цогцоор нь харах суурь судалгаагаар хараад цаашаад бид нар эрэгтэйчүүдийн талаар бас ямар одоо бодлого үйл ажиллагаа хийх ёстой бэ гэдэг асуудал нь бол тодорхой гараад ирнэ гэж харж байгаа. Энэ ажлыг бол одоо хороо Дэлхийн банктай хамтраад эхлүүлэх гэж байна тийм. Яг юу хийдэг? Судалгаа хийх эхлээ, суурь судалгаа. Бид нар өнөөдөр нийт байгаа бид нар статистик тоо эзэлтэй эхлээ бид нар нэг эргээ харах гэж байгаа. Яг өнөөдөр боловсрол, хөдөлмөр эрхлэлт яг нөлөөлж байгаа хүчин зүйл. Дундаж наслын зөрүүнд өнөөдөр нөлөөлж байгаа хүчин зүйлүүдийг эхлээ бид нар бүх байгаа датануудаа татаад нэг харах юм. За тэгээд зайлшгүй шаардлагатай энэ асуудлыг одоо бид нар тодруулаад нэрвчилсэн судалгааг нь хийгээд бид нар ерөнхийдөө энэ ондоо одоо судалгааг танилцуулаад үндэсний хэмжээнд одоо цаашид бид нар ийм одоо бодлого бас төлөвлөлтийг салбар дундын одоо асуудлаар харах нь зүйтэй юм а гэдэг зөвлөмжүүд бол гараад ирэх юм. Тэгээд бид нар цаашид одоо нөгөө эрэгтэйчүүдийнхээ асуудлыг яаж анхаарах вэ гэдэг. Одоогоор бол бид нар анхаарахгүй байна уу гэхээр үгүй те. Үндэсний хөтөлбөрт бид нар тухайлбал эрэгтэйчүүдийн боловсрол, малчин залуучуудын асуудал гэдэг юм уу те. Хөдөлмөр эрхлэлтээр өнөөдөр 25-35 насны залуучуудыг өнөөдөр гадагш экспортлж ажиллах хүчийг гаргаж байгаа нь урт хугацаанд ямар үр нөлөөг бий болгож байгаа вэ ч юм уу. Эрэгтэйчүүдийн эрүүл мэнд, халдвар тус өвчлөл, эрэгтэйчүүдийн юу гэдэг одоо нөгөө насварлалтын шалтгаануудын нэг үндсэн ямар үзүүлэлтүүд байгаа вэ гэдэг энэ дээр салбарын яамдууд дээр нь урьдчилан сэргийлэх үзлэг, эрэгтэйчүүдийн тасаг кабинетыг бий болгох гэдэг ажлууд бол үе шаттай салбар бүрийн бодлого дээр болоод үндэсний хөтөлбөр дээр бас тусаад явж байгаа. Гэтэ энийг цогцсныг харах бас нэг тийм ажил их чухал. Тэгэхээр би нэг ийм асуулт тавья гэж бодож нь л өөрийнхөө салбартай холбоотой. Аль 2001-2 оны үед оюутан байхад л багш нар ирдэг гэсэн байхгүй. Энд сэтгүүлчээр сурж байгаа оюутнууд дотор нэг 15 хүүхэдтэй анги байлаа гэж үзэхэд 3-4 л эрэгтэйчүүд байна гэж. Тэгээ энэ маань одоо ингэж явсаар хагаад эргээд одоо ингэж харахаар манай салбарын дийлэнх нь ингэж бүсгэж хөдөлсөн байгаа байхгүй. Эмэгтэйчүүд сэтгүүлчийн салбар гэсэн тийм байна. Яг ингээд сурвалжлага бэлтэж байгаа галын фронтон дээр ажиллаж байгаа хүмүүсийн дийлэнх нь эмэгтэйчүүд болцсон. Өдөртөх төвшин дөөчрийн эмэгтэйчүүд их болцсон байх жишээ. Ингээд ярихаар эн чинь нөгөө гендерийн асуудал яригдж байгаа сэдв мөн үү? Яг гендерийн хуулийн дээр ийм зохицуулт байдаг. Бид нар өнөөдөр яг нөгөө аль нэгэн хүүс давангаалж ажиллана гэж тодорхойлоогүй салбарт бол хүүсийн харьцааг ерөнхийдөө 40-60 барина гэдэг ийм хуулийн зохицуулт байдаг. Заалт байдаг. Угаасаа бид нар нөгөө амьдрал дээр альбаа юмнаа тэнцвэр байдал өөрөө алдагдахаараа ямар асуудал үүсгдэг вэ бүгд бол мэддэг шүү дээ. Тэгэхээр яг нэгэнт одоо хүүсийн тэнцвэрт байдал алдагдаад энэ тогтолцоо нэлээд удаан яваад эхэлж байгаа салбарууд дээр өнөөдөр тухайлбал одоо асуудал үүсэж эхэлж байгаа юм. Өнөөдөр тухайл бид боловсролын салбарыг ярьж байна, эрүүл мэндийн үйлчлэгийн салбарыг ярьж байна тий. Ажлагчдын дийлэнх нь эмэгтэйчүүд ч юм уу. Одоо тэрэн дотроо нөгөө илүү нэг асрах сувилагчийн төвшөнд тий. За эрүүл мэндийн салбар за боловсролын одоо сургуулийн өмнөх боловсрол болоод ерөнхий боловсролын сургуулийн багш ажилчдын хувьд хүүсийн харьцаа алдагдаад зүгээр энийг бид нар үр нөлөөг харахтаа эмэгтэй багш нарын халаад эрэгтэй багш нар оруулж ирэх гэхдээ гол нь чухал биш. Тэр гол нь чухал биш. Өнөөдөр энэ салбарт ажиллаж байгаа нэгдүгürt бид нар эмэгтэй ажиллагчдынхаа нийгмийн асуудлыг бид нар хэрхэн шийдвэрлэж байгаа гэдэг эхний тий нийгмийн асуудал, гэр бүлийн асуудал. Тэгээ буцаад нөгөө нэг эмэгтэй албан хаагчдынхаа бид нар ажиллаж байгаа албан хаагчдынхаа гендерийн талаарх ойлголт мэдлэгийг нэмэгдүүлэх асуудал. Урт хугацаанд бид нар хүүсийн одоо юу гэдэг тэнцвэр байдлыг хангах гэдэг ажил болоод чинь урт хугацаанд хийгдэх ажил байхгүй үр нөлөө гарах ажил. Одоо байгаа бид нар анхшны авах арга хэмжээ бол бид нар энэ салбарт ажиллаж байгаа ажиллагчдынхаа эмэгтэй ажиллагчдынхаа нийгмийн баталгааны асуудлыг шийдвэрлэх тэр нь цаашаа гэр бүл өрхийн амьдрал руу орж байгаа шүү дээ. Хоёрдугаарт нь бид нар энэ салбарт ажиллаж байгаа эмэгтэйчүүдийнхаа гендерийн талаарх ойлголт мэдлэгийг яаж нэмэгдүүлэх юм. Яг гэвэл салбарын эмэгтэй ажлын хаагчид өрхийн боловсролын сургуульд оролцож сурж байгаа хүүгүүдийнхээ онцлог хэрэгцээ, охидынхаа ялгаатай хэрэгцээг бид нар олж харж чадчихэв үү? Сургалтын арга зүй, сургалтын хэрэглэгдэхүүн, ном тэгээ сурах багшийн одоо арга зүй өөрөө гендерийн мэдрэмжтэй байж чадчихэв үү? Тэ энэ дээр нь бид нар дүн шинжилгээ анализ хийгээд чадахжуулах ажлуудыг үе шаттай хийгээд явандаа хүүсийн тэнцвэрт байдлыг бид нар хангах асуудлыг бодлогын түвшинд тэ багш бэлтгэх сургалтын агуулгаар ч юм уу бодлогын түвшинд энийг үе шаттай хэрэгжүүлэх нь чухал. Тэгэхээр магадгүй редакц гэдэг ч юм уу тухайн хэвлэмжлэлийн байгууллага эмэгтэй ажилчин ихтэй байлаа гэж үзэхэд тэрний одоо ажиллах орчин ирчүүдээс өөр учраас тийм үү? Ажиллах орчин хэрэгцээ шаардлага нь юу байх юм чил одоо юу гэдэг
гэдгийг бас анхаарч үзэх хэрэгтэй болж тарах нэ. За одоо нэг байгууллагаар авъя л да. Тухайлбал үндэсний телевизээр ч юм уу те байгууллагаар бид нар аваад үзье. Тэгэхээр одоо тухайлбал энд ажиллагсаж байгаа нийт ажиллагчдыг бид нар хүүсээр эхлээ харах хэрэгтэй. Удирдлагын түвшин мэдэм одоо тухайлбал танаа удирдах зүйл ч юм уу удирдлагын түвшин. Тухайлбал манай байгууллага нийтдээ 100 албаа хаагчтай гэж бодоход хүүсээр нь харах хэрэгтэй те. За хүүсээр нь харахад одоо юу гэдэг нь 70% эмэгтэйчүүд байна. За 70% эмэгтэйчүүд байгаа бол эмэгтэйчүүдийн хідэн тухайлбал сургуулийн өмнөх боловсролын одоо сургалтанд хамрагдах хэдэн хүүхэдтэй, ЕБС-ийн түвшинд хэдэн хүүхэдтэй, ихтэй сургуулийн боловсролын юунд хамрагдах хэдэн хүүхэдтэй. Одоо юу тухайлбал сургуулийн өмнөх боловсролд маш олон эмэгтэйчүүд хүүхдээ өгдөг байгаа бол энэ түвшинд байгууллагын түвшинд яаж бид нар шийдэх боломжтой хамгийн цэцэрлэг ажиллах боломж байгаа юу? Ягаад өдөр эмэгтэй ажиллагчдынхаа мэдлэг ур чадварыг ашиглах энэ өөрөө байгууллагын бүтээгдэхүүн үйлчлэгийн чухал. Цаашаа бид нар эдийн засгийн өсөлтөнд бас ингээ хувь нэмрээ оруулах гэдэг чинь хүн амын хөгжилд. Тэгэх гэж байгаа тохиолдолд байгаа ажиллагчдынхаа нийгмийн баталгааны асуудлыг бид нар яаж шийдэрлэх, тэр хүнийг байгууллагатаа сэтгэл хангалуун нийгмийн асуудлуудыг шийдээд ажиллаа хийгээд явах, гэр бүлтэй таатай байх орчин нөхцөлийг бид нар яаж бүрдүүлж болох тэр боломжийг цэцэрлэг нээсэн учраас тэр талдаа бол бас тэгэхээр тэрийгээ бид нар нөгөө төлөвлөд явах нь айгүй чухал. Энийг бид нар төлөвлөд төсөвлөд ирэхээр энэ нь өөрөө гендрийн мэдрэмжтэй бодлого төлөвлөлт, гендрийн мэдрэмжтэй төсөвлөлтийг өөрөө дэмжиж явдаг гэсэн үг. Гэр бүлийн хувьд ч гэсэн бас энэ асуудлыг бас бодож үзэх хэрэгтэй юм байна. Тийм үү? Одоо юу гэдэг олон охидтой, олон хүүхэдтэй айл байлаа гэж үзье. За энэ 3 хүн 2 охинтой ч юм уу эсвэл 1 охинтой 2 хүүтэй ч юм уу айл байлаа гэхэд яг энэ асуудлыг л өрхөх хэмжээнд бас бодож үзэх хэрэгтэй юм шүү дээ. Эцэг эхчүүд. Тийм үү? Тэгжээж одоо зөв ойлголттой нэг дээр нийгмийн зөв ойлголттой болох юм байна гэж би ойлгоо сууж байна л та. Ер нь яг гендрийн хөвшмөл ойлголт гэж бид нар айгүй ярьдаг. Гэхдээ энийгээ бид нар нөгөө ойлгож нөгөө нэг тухайлбал өрх гэрд бид нар юу гэж ойлгох юм гэр бүлдээ байгууллагадаа юу гэж ойлгох юм илүү нөгөө нийгмийн харилцаанд ороод ирэхээр салбаруудад ингээл орон нутгад гэл ингээл буш энэ асуудал гэтэл өнөөдөр бид нар өрх гэрд гендрийн хөвшмөл ойлголтыг юу гэж хардаг вэ гэхээр октод их хэвээр хүүгүүд ингэх ёстой гэдэг юм бол ингээл ягаан гоцтой хүүхээр нэг хүүх юм харах утсан өмсөөл эхэлдэг шүү дээ. Өнгөөр ялгаад. Өнгөөр ялгаад. Хүүгүүд тий. Хүүгүүд бол юу дээ уйлж өвдөж болохгүй. Хүүгүүд өрчсөн сэргийлэх хүслэнд хамрагдаад яах юм. Тэр дэргүү та нар эрүүл гэдэг ч юм уу тий. Октоодоо хамруулъя гэд. Хамруулж байгаа нь өөрөө гендрийн зөв. Гэхдээ бид нар нөгөө нэг хүсийг ингээд анхаарч байгаа нөгөө хүсийг орхидуулж бид нар хийж болохгүй. Энийг бид нар бас л адилхан эрэгтэй хүүхдийн одоо бид нар хүүгүүд дээр юу анхаарах хэвтэй. Хүүгүүдэд хэн илүү нөлөөлөх юм гэхээр аав илүү нөлөөлнө, ах илүү нөлөөлнө тий. Ягаад гэвэл онцлог хэрэгцээг ойлгож байгаа учраас тэр асуудал аягүй чухал. Эмэгтэй хүүхдүүдэд илүү ээж нөлөөлж байна тий. Онцлог хэрэгцээг нь ойлгож байгаа учраас гэдэг. Тэгэхээр энийг хүүсийг бид нар хүүсийн онцлог хэрэгцээг юу гэдэг нь гендрийн хандлага ер нь олон улсад яг 2 наснаасаа эхлээл хүүсийн чиг баримж энтрэн тогтдог гэж одоо судлаачид ярьдаг шүү дээ. Тэр шиг манайх гол бол өнөөдөр сургуулийн өмнөх боловсролд багшилж байгаа багш өнөөдөр гендрийн ойлголт мэдрэмж нь айгүй чухал байх хэвээр. Тэр утгаараа нөгөө юу гэдэг хөгжингөө орнуудын сургуулийн өмнөх боловсролын багш нарын цалин айгүй өндөр байдаг. Ягаад гэвэл тэр улсын иргэн болгож зөв төлөвшүүлж зөв хандлага тогтоход нь тэр багшийн оруулах хувь нэмэр маш их. Тэр сургалт өөрөө маш үнэтэй. Маш одоо хувь нэмэр оруулдаг тэр хүний насан туршийн боловсрол одоо эзэмшигтэн те. Тэр агуулгаараа ойлгодог учраас бид нар энэ багшийн одоо заах харах зүй гендрийн мэдрэмжтэй байх, гендрийн ойлголт мэдлэгтэй байх нь айгүй чухал. Тэгэхээр манай салбарын гендрийн талаар мэдрэмж мэдлэг өндөр байх юм бол ер нь энэ бас нийгэм бол маш сайн мэдээлэл авч мэдлэгтэй болох юм байна л да. Ер нь бол тийм үү? Тийм, гендрийн хөвшмөл ойлголтыг арилгахад төрийн бодлогыг амжилттай хэрэгжүүлэхэд хамгийн одоо том одоо чухал дэмжлэг үзүүлэх чиг үүрэг болол чиг үүрэгтэй байгууллагууд бол хил мэдээллийн байгууллагууддаг. Бид нар угаасаа тэгж хардаг штэ. Хил мэдээллийн байгууллагаар дамжуулаад олон нийт соён гэрүүлэх үйл ажиллагаанд бид нар одоо тэрийг авдаг те. Тэгэхээр энэ байгууллагын бодлого үйл ажиллагаанд гендрийн үзэл баримтлал нэвтрүүлэх маш чухал байдаг. Хэдийн өнөөдөр одоо юу гэдэг Монголын үндэсний радио телевиз бол одоо хуультай мэдээж Монгол хүний одоо соён гэрүүлэх, Монгол улсын хөгжлийн төлөө, Монгол хүнийг бас их орондоо сайхан амьдрахын төлөө хийж байгаа нэвтрүүлэг агуулга үнэн зөв бодиттой байх те хүмүүстэй хүртээмжтэй байхад бол ажиллаж байгаа. Гэтэл одоо юу гэдэг бусад манай арилжааны телевизүүд хичнээн арилжааны ашигын төлөө үйл ажиллагаа явуулж байгаа ч гэсэн бодлого үйл ажиллагаа бас айгүй тийм гендрийн мэдрэмжтэй, гендрийн үзэл баримтлалтай хүмүүст хүрэхтэй бас энэ онцлог хэрэгцээг харгалзаж хүрэх нэг чухал. Ягаад гэвэл та бүхний явуулж байгаа үйл ажиллагаагаар Монгол түмэн одоо мэдээлэл авж гин те тэр мэдээлэл мэдлэгжүүлж байгаа учраас тэрэн дээр нөгөө хамтын ажиллагаа явуулж чухал. Сая бол хоёулаа ингээл ерөнхий зүйлүүдийг ярьлаа ш. Тэгэхээр эн чинь бол за нийгмийн асуудал юм байна. Бүх салбар гендрээс одоо гадуур зүйл одоо нөгөөнөөс цааш газаргүй гэдэг шиг ерөөсөө байхгүй байна. Тэгэхээр өнөөдрийн яг өнөөдөр тулгамдж байгаа юм асуудал манай улсад. За
Бид нар ингэсэн юм аа. Монгол улс мянганы өвчлийн зорилтыг хэрэгжүүлээ дуусгах гээд болвол нэг хангагдаагүй зорилт нь болохоор үзүүлэлт нь болохоор шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх гэдэг энэ үзүүлэлтэд бид нар хангаж байгаа. За ингээд 2016-аас 2020 онд байгуулагдсан засгийн газар бол үйл ажиллагааны мөрийн хөтөлбөртэй болохоор жендэрийн тэгш байдлыг хангаж шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлнэ гэдэг юм зорилт төвшүүлсэн. За энэ хүрээнд 2017-аас 21 онд хэрэгжих дунд хугацааны жендэр эрхтгч байдлыг хангах улсын хөтөлбөр батлагдсан. Энэ хөтөлбөрийг бид нар 6 зорилтын хүрээнд боловсруулж баталсан юм. Мэдээж үндэсний хэмжээнд одоо яг хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийн дагуу тий. За энэ дээр бид нар одоо яг өөрөө чи яриад байгаа тухайлбал эмэгтэйчүүдийн хувьд тулгамдж байгаа асуудал, эрэгтэйчүүдийн хувьд тулгамдж байгаа асуудлуудыг бид нар ерөнхийдөө 3 ингээд асуудлуудыг нь харж энэ бодлого тусгасан. За нэгдүгüүрт нь бид нар эмэгтэйчүүдийн асуудал дээр бид нар ярихгүй байхын аргагүй яг ингээд 3 удаа асуудал болоод статистик тоо баримт болоод Аз номхон далайн бүсийн олон улсын түвшинд тулгамдж байгаа асуудал мөн. За нэгдүгüүрт нь бид нар шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх үзүүлэлт байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ асуудлыг бид нар ярихаар яагаад энэ чухал юм бэ гэдэг асуудлыг ярьдаг. Эмэгтэй даргын тоо нэмээд байгаа чинь ямар ач холбогдолтой энэ гендерийг ярихаар гэдэг асуудал ярьдаг. Гэтэл олон улсад энийг юу гэж тайлбарладаг вэ гэхээр шийдвэр гаргах түвшинд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлнэ гэдэг эмэгтэйчүүдийн нүдээр асуудлыг харах нь өөрөө чухал байгаа. Эмэгтэй гэдэг хүүс, эмэгтэй гэдэг хүний онцлог хэрэгцээнд одоо хэрэгцээ ялгаатай хэрэгцээ бий ээ штэ нийгэмд. Тэр хэрэгцээг нь харсан бодлого төлөвлөлтөнд тэр онцлог хэрэгцээг тусгасан төлөвлөлт өөрөө хийгдэж байна гэдгийг эмэгтэйчүүд л харна. Эрэгтэй хүний асуудлыг бид нар эрэгтэйчүүд хараад байгаа юм тий. Тэгэхээр энэ дээрээ бид нар шийдвэр гаргах түвшиндх энэ тэнцвэрт баланс чинь зайлшгүй байх ёстой маа гэдгийг олон улсад энэ бас нэг үзүүлэлт тий. Тэгэхээр энийгээрээ манайх одоо тухайлбал өнөөдөр Аз намхан талаан бүсийн хэмжээнд шийдвэр гаргах түвшиндх эмэгтэйчүүдийн асуудал бол 19.7 хахад Монголд 17.1 энэ нөгөө нэг улсын хуралд одоо 76-аас 13 байгаа гишүүдийн югаар л гаргачихж байгаа юм л да хуваар. Тэгэхээр энэ өөрөө ийм чухал ач холбогдолтой. За хоёрдугаарт нь энэ өөрөө манай дээр одоо ялтчгүй нөгөө хангахгүй байгаа шүү дээ. За хоёрдугаарт нь бид нар эмэгтэйчүүдийн одоо гендерийн асуудал дээр одоо үнэхээр нотлоод байгаа хоёр дахь асуудал бол хөдөлмөрийн харилцаа, хөдөлмөр эрхлэх ялгарлан гадуурхалтын асуудал байна. Өнөөдөр Монгол улс ажиллах хүчний хомсдолтой хүн ам одоо цөөн улсын хувьд бол яах ёстой вэ гэхээр бид нар эмэгтэйчүүдийнхээ ажиллах хүчийг дэмжих хэрэгтэй, ашиглах хэрэгтэй байхгүй юу? Одоо үнэхээр мэдлэг ур чадвартай эмэгтэйчүүдийн боловсролын түвшин өнөөдөр эрэгтэйчүүдээс мастер, доктор сурцж байгаа эмэгтэйчүүд нь илүү болчиход байна шүү дээ. Хуваараа одоо статистикт унтчаар. Тэгэхээр энэ эмэгтэйчүүдийг бид нар буцаад ашиглах, тийм ээ? Одоо ашиглах гэж мэдлэг ур чадварыг нь ашиглах хөдөлмөрийн үр бүтэмжийг дээшлүүл эдийн засгт үр өгөөжийг нь авчрахын чухал шүү дээ. Тэгэхээр энэ дээр бид нар ялгарлан гадуурхалт эмэгтэйчүүдийн хөдөлгөөлтийг дэмжихийн тулд дээр нь бид нар хүн амаа өсгөх бодлого бариад байгаа шүү дээ. Тэгэхээр эмэгтэйчүүд хүүхдээ гаргаад ажил хийх орчин нөхцөл байна уугүй юу? Бидний өнөөдөр байгууллагатай хүүхдээ өглөө хүүхдээ одоо цэцэрлэгт үгүй гэтэл цэцэрлэгийн хомсол өнөөдөр ямар байгаа вэ? Байгууллагатай ажиллаа хийгээд бүтэн цагаар ажиллах өнөөдөр боломж ямар байгаа вэ? Хүүхдээ ээж хараад гэртээ хийхээ ажгаар ажиллаа хийх өнөөдөр бодлого төлөвлөлт ямар байгаа вэ гэд ингээд өөрөө бид нар энийг уйлдуулах нь аягүй чухал байдаг. Тэгэхээр энэ дээр нь бид нар хөдөлмөрийн харилцаанд ялгарлан гадуурхалт байгаа тань тий. Өөрөөр хэлбэл эмэгтэй хүний төрх онцлогоос нь хамаарат ажилд авахгүй байх. Ялгаатай цалин тогтоох, ялгаатай үнэлэмжийг бий болгоод байгаа. Энэ бол урт хугацаанд ашиглахгүй гэдэг. Ажилд авахдаа хүртэл одоо ингээд нас хүүс ингээл зааж байгаа шижүүлвэл. За одоо эмэгтэй хүн ажилд авна гэхэд залуу байх хэвээр. Тий. Тэдэн настай байх хэвээр. Боловсрлоор нь. Заага боловсрол бол нэг хэмжээ өгж болох юм. Шууд болон шууд бус ялгарлан гадуурхалтыг бий болгоод байгаа. Шууд ингээд зааж байгаа. Заага идчих. Тий. Энд чинь өөрөө нөгөө нэг ялгарлан гадуурхалтай, гендерийн ялгарлан гадуурхалтыг бий болгоод байгаа гэсэн үг. Тэгэхээр энийг бид нар аж ахуйн нэгж байгууллагуудын бодлого үйл ажиллагаа гендерийн мэдрэмжтэй байна гэх энэ асуудлыг бас л хорооноос бодлогын төсөл боловсруулагдал явж байгаа. За 3 дахь эмэгтэйчүүдийн асуудал дээр бид нар ялцчгүй бас анхаарах асуудал бол гендер зурсан хүчирхийлэл. Өнөөдөр гендер зурсан хүчирхийллийг бид нар хамгийн их одоо нөгөө хуулийн батлаад хэрэгжүүлж байгаа болохоор зөвхөн гэр бүлийн хүчирхийлэлээр хараад иж магадгүй нэг юм. Гэтэл энд чинь ажлын барьны бэлгийн дарамттай хүн худалдаалах, бэлгийн мүлжлэг те одоо хүчингийн гэмт хэрэгүүд ч юм уу. Энд чинь өөрөө гендер зурсан хүчирхийллийн төрөл болоод явдаг. Тэгэхээр энд хохирж байгаа хохирогчтой нэрээс дэш хувь нөхөд эмэгтэйчүүд байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бид нар нөгөө анхаарахгүй байхын аргагүй. Тэгэхээр зөвхөн хүчирхийлэгч үйлдэлд байгаа юм уу, хүчирхийлэлд өртөөд байгаа хоёр хүний асуудлыг л манайхан яриад байдаг. Гэтэл хүчирхийлэлд өртсөн хүн нийгмийн харилцаанд орж байгаа асуудал, хүчирхийлэлд өртсөн хүүхдүүд нийгмийн харилцаанд орж байгаа асуудлуудыг бид нар анхаарч энэ өөрөө ялч зохицуулалт хийх ёстой байна гэдгийг бид нар ингэж том хүрээнд нь авч үзэх нь аягүй чухал. Хүчирхийлэлтэй холбоотой сэдв бол өөрөө том учраас тусдаа асуудал учраас би түр орхиё гэж бодож байна. Тэгэхээр энэ гурван асуудлыг анхаарах нь аягүй чухал байна. Энэ статистикээр одоо нотлогдоод байгаа учраас энийг бид нар бодлого төлөвлөлтөнд үндэсний хөтөлбөрт бид нар тусгаад холбогдох байгууллага салбаруудтай түншлэлийг бий болгоод
хорооны хэрэгжилтэнд нь хяналтайд ажиллах нь чухал. Нэг талаараа бас энэ одоо юу гэдэг нь бидний толгойн өвчин болсон энэ агаарын бохирдол чинь болсон гендер чинь бас нөлөө үзүүлээд байгаа юм биш үү гэдэг нэг зүйл байгаа дээ шүү дээ. Байгаль орчны асуудал, байгаль орчны асуудал, хотын бохирдол, орчны бохирдлын асуудал ч бас гендерт ер нь нөлөөлж байна гэж үздэг хүмүүс бол байна. Яаж хэрхэн нөлөөлөд байгаа юм бэ гэдэг. За агаарын бохирдол гэд бид нар өнөөдөр ярихаар агаарын бохирдол яг хүүст яаж нөлөөлж байгаа юм? Буцаад өрхөд яаж нөлөөлж байгаа? Нийгэмд ямар асуудал бий болж байгаа юм бэ гэдгийг бид нар нөгөө нэг шатаар нь авч үзэх хэрэгтэй. Тухайлбал сая эмэгтэйчүүдийн нүдээр гээл одоо төрийн бас байгууллагын санаачлахта ийм чуулган жил болгон болдог штэ. За энэ чуулганаар яг одоо тухайлбал агаарын бохирдол яаж нөлөөлж байгаа асуудлаар авч үзэж байгаа. Гэтэл эхийн эндэгдэл урагт нөлөөлж байгаа. Бүгднгийн тоо статистик баримтаар нотолж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл нөгөө эхийн эндэгдэл болоод одоо нөгөө өргүүдэл ч юм уу те одоо хүүхдийн асуудал ч юм уу нөлөөлөд байгаа чинь бас л дахиад нөгөө нэг эмэгтэй хүний онцлог хэрэгцээний хурж болгох асуудал. Өрхийн эдийн засагт нөлөөлж байна гэдэг бол өнөөдөр зүгээр жишээ авъя л да. Одоо тухайлбал бидний амьдрал одоо таны болон миний амьдралд агаарын бохирдол яаж нөлөөлж байгаа вэ гэхээр өрхийн эдийн засагт тухайлбал өнөөдөр бид нар агаарын бохирдол бий болсноос хойш бид нар хагас бүтэнсэн болгоно агарт гарыг гэдэг асуудал ярьдаг. Мөн үү агарт яриа хүүхдүүдэд агарт гаргая. Тий хотоос гаръя. За хотоос гарахын тулд бид нар яах вэ? Доордоо наацхта 20 км түүнээс дээш километрт бид нар гарч байгаа шүү дээ агаарын бохирдол. Хөдөө явъя гэхээр хөдөө бүгд агаарын бохирдолд олцсон шүү дээ. Бүгд дутаатай бүх аймагуд дутаатай олцсон. Тэнгүүд бид нар хотоос 20-50 км-т гарах шатхууны яр зардал. За 20-50 км-т гарч байгаа хоол аваад өдөржин хүүхдүүдэд агарлаа тодорхой хэмжээний зарлууд бий болдог. Энэ нэг юу гэдэг нь 50-70 мянга ч юм. Энийг бүгдийн бодоод ингээд гаргацсан. Сая тухайлбал тэр зүрийн бас санаачлагын эмэгтэйчүүдийн нүдэр чуулган дээр те. Гэтэл бид нар энэ зардлууд өөрөө өрхийн эдийн засагт ямар дарамт нөлөөлөл бий болж байгаа. Энийг өнөөдөр бид нар тооцож үзэхгүй л байгаа байхгүй. Гэтэл өнөөдөр энэ нөлөөлж байгаа асуудал дээр нь агаарын бохирдолтой холбоотой бид нар эмэгтэйчүүд яаж вэ? Одоо төрөх асуудлыг төлөвлөдөг болж эхэлж байна. За жирэмслэгтээ би тухайлбал агаарлын бохирдол дуусах цаг үед юм уу 4-5 сард би жирэмслээд тийм үү. Нэг бол 6-7 сар жирэмслээд миний төрөх нь яг 4-5 сар төрөх юм байна. Агаарын бохирдол дуусж байгаа үед гээд. Өөрөөр хэлбэл бид нар төлөвлөлтийн хүртэл агаарын бохирдлоос соёлдож эмэгтэй хүмүүс нөгөө өөрсдийнхээ төлөвлөлтийг төрөх төлөвлөлтийг энэ дээр хүртэл ажил олгогч нар бас юм бодох хэрэгтэй юм байна тийм үү? Тий. Тэгэхээр одоо эмэгтэй ажилтны түрүү жишээ авсан олонтой бол за одоо нөхдөө жирэмсэн бол яах вэ гэдэг асуудлыг бодох нь шүү дээ. Тэгэхээр ээжүүд тэрийг төлөвлөж эхэлж гин гэсэн үг аахаа байхгүй агаарын бохирдол бий болцсон учраас одоо бид нар эрүүл хүүхэд гаргамаар шүү дээ. Эрүүл хүүхэд гаргахын тулд би гадаадд очоод хүүхдээ болонгод гадаадд очиод амьдраад надад гаргах өнөөдөр төсөв хүн болгонд байгаа юу. Хөдөө очиод амьдрий гэвэл хөдөө нэгдүгээр агаарын бохирдол. Агаарын бохирдлын хөдөө очие гэвэл эхнэр нөхөр тустай амьдраа зөвхөн ээжтэй хүүхэд тустай амьдрахад зардал ямар гарах уу? Нөгөө гэр бүл хамт байна гэдэг бодлого яах вэ гэж. За одоо тэгвэл би ажлаа хийнгээ жирэмсэн болоод ажлаа ингээ хүүхдээ гаргая гэвэл ялтчгүй би агаарын бохирдлоос төлөвлөж таарч байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрөө л бас л нөгөө нэг нийгмийн асуудал. Яг эмэгтэй хүнд нөлөөлөд байгаа мөртлөө нийгэмд асуудал байхгүй. Нийгмийг дагаад өрх гэрт нөлөөлөд байгаа асуудал. Өрх гэр гэхээр эрэгтэйдээ ч нөлөөлнө гэсэн үг шүү дээ. Би ч хүртэл эрүүл хүүхдтэй болмоор аав санаа зовж байна, эцэг санаа зовж байна. Тэгээ байгууллага одоо тухайлбал танах эрүүл хүүхдтэй байх, мэдээж эрүүл хүүхдийн асуудлуудыг байгууллагын түвшинд хүртэл өнөөдөр төлөвлөөл. Одоо тэгэхээр эн чинь өөрөө нөгөө асуудлыг дагаад л асуудал гарч ирж байна. Нэг асуудлаас ингээл дараагийн асуудлууд нурган гарч ирж байна гэсэн үг шүү дээ. Шийдвэрлэх шаардлагатай зүйлүүд бий болоод байна гэсэн үг үстэй тийм биз дээ. Тэгэхээр юу гэхээр энэ яриатай холбогдуулаад яах вэ гэхээр за ингээ хуультай Монгол улс бол тэр ингээ хуулиар одоо үүрэг хүлээсэн одоо хүмүүс гэж бий. Тийм биз. Тэгэхээр одоо тэр хуулиар үүрэг хүлээгчдийн хариуцлага өөрийнх нь тэр мэдлэг юу нь ямар байгаа юм. Яг үүнтэй ингээ уйлдаад ороод ирлээ л дээ. За гендерийн эрхтгч байдлыг хангах тухай хуулиар бид нар улсын хурлын чиг үүрэг, засгийн газрын улсын хурлын бүрэн эрхийн асуудал, засгийн газар ямар чиг үүрэг, тэгэл төрийн захиргааны төв байгууллагууд яамдууд яахсан ямар чиг үүрэгтэй ба аж ахуйн нэгж байгууллага тэр битүүл хувь хүн олон улсын одоо донор байгууллагууд ч юм ингээд тодорхой бүх төрийн бас байгууллагууд ямар чиг үүрэг ерэн гендерийн хуулиар хүлээсэн маш тодорхой улан заасан энэ хуулийн дээр. За 2011 онд батлагдсан хууль мэдээж тодорхой бас цаг хугацааны шалгуурыг даваад өнөөдөр хүртэл бас хэрэгжүүлээд ингээд бид нар энэ хуулийг бас ингээд хэрэгжүүлэх үндэсний хөтөлбөрүүдийг цаг хугацаанд нь батлаад хэрэгжүүлж байна те засгийн газрууд. За ингээд хуулиар үүрэг хүлээгчид хамгийн гол нь үүргээ биелүүлэлтэн дээр яаж энийгээ төлөвлөж байгаа вэ гэхээр бид нар хэрэгжүүлэхэд нь бид нар дэмжлэг үзүүлэх хамгийн гол одоо юм байх. Нэгдүгüрт нь бид нар салбарын бодлого гендерийн яаж үзэл баримталтай байх юм. Орон нутгийн бодлого яаж гендерийн үзэл баримталтай байх юм. Байгууллага үйл ажиллагаагаа явуулахад яаж гендерийн үзэл баримталтай байх юм. Энийг бид нар энэ хуулийг хэрэгжүүлэхэд бид нар аргачлал байхгүй байна, арга зүй байхгүй байна, чадвах байхгүй байна, мэдлэг байхгүй байна гэдэг асуудал ярьдаг.
За энэ асуудлуудыг энэ Жендэрийн үндэсний хороо анхаарад энийг яаж бид нар шийдвэрлэж байгаа вэ гэхээр за нэгдүгürt нь бид нар хуулийн засны дагуу салбаруудыг бид нар Жендэрийн бодлоготой болгож байгаа. Салбарууд яг салбарын үйл ажиллагаа онцлог одоо салбарын үйл ажиллагаа онцлог хэрэгцээ чадварт нь бид нар оролцоонд сурсан үнэлгээ хийгээд за тухайлбал гадаад харилцааны салбарын Жендэрийн асуудал юу тулгамдаад байгаа. Батлан хамгаалах салбарт юу тулгамдаад байгаа. Уул уурхайн салбарт Жендэрийн ямар асуудал тулгамдаад байгаа гэдгийг салбарынх нь өөрийнх нь оролцоонд сурсан үнэлгээ өөрсдөө нь хэлгүүлээд энд суурилсан Жендэрийн бодлого гарч байгаа. Ийм бодлого нь өөрөө нэгдүгürt нь салбарын бүтээгдэхүүн үйлчлэгээ Жендэрийн мэдрэмжтэй нийлүүлэх хэрэглэгчд рүү. Хоёрдугаарт нь энэ бодлогыг боловсруулж байгаа албан хаагчдын Жендэрийн ойлголт мэдлэгийг нэмэгдүүлэх гэсэн ийм хоёр ойлголтоор энэ салбарын бодлого дэмжлэг үзүүлж байгаа. Орон нутагт мөн ялгаагүй. Орхон аймаг өнөөдөр Жендэрийн хувьд ямар одоо тулгамдж байгаа асуудал байгаа. Завхан аймгийн үед ямар одоо тулгамдж байгаа асуудал байгаа нэ. Тэгэхээр энийг бид нар оролцоонд сурсан үнэлгээгээр орон нутгийн түвшинд нь хийгээд за танаа Жендэрийн дэд хөтөлбөр бол үндэсний хөтөлбөрийн түвшинд энэ бодлогуудыг дэмжихээс гадна яг танаа орон нутгийн онцлог хэрэгцээ ийм байгаа юм байна. Энэ танах Жендэрийн асуудлыг шийдвэрлэхэд ийм арга одоо ийм арга зүй аргачлал хэрэгтэй байна гэдгээ тодорхойлоод энэ хөтөлбөрөө батлаад энийгээрээ одоо орон нутгийн хөтөлбөрөөр дэмжиж явж байгаа. Тэгэхээр энэ нь өөрөө одоо бидний ирээд байгаа одоо бүх салбарт бүх түвшиндээ Жендэрийн мэдрэмжтэй бодлого төлөвлөлт төсөвлөлт хийхэд энэ өөрөө хувь нэмрээ оруулах юм. Яг аж ахуй нэгж ингэнгүү төрийн байгууллага зөвхөн үүрэг олгоо авчиж байгаа зэн чинь. Тэгэнгүүт буцаагаад бид нар аж ахуй нэгж байгууллага. Одоо нөгөө Жендэрийн хамгийн одоо давуу тал нь түншлэлийг хөгжүүлэх гол хэрэгсэл гэж бид нар харах хэрэгтэй. Жендэрийг. Өнөөдөр Жендэрийн тэгш байдлыг хангахад төрийн байгууллага, төрийн бус байгууллага, олон улсын хөгжлийн донор байгууллагууд тэгээд хувийн хвшлүүд яаж хамтран энэ асуудлыг шийдвэрлэх ёстой юм бэ гэдэг. Гэтэл өнөөдөр бид нар нөгөө аж ахуй нэгж байгууллагыг нийгмийн хариуцлагынхаа хүрээнд гэж нэг асуудлыг ярьдаг шүү дээ. Нийгмийн хариуцлагынхаа хүрээнд ийм сайн үйл, ийм сайн инэ гэдэг. Яг энэ шиг компани өнөөдөр ядаж өөрийнхөө байж байгаа ажилчдынхаа нийгмийн баталгааны асуудлыг шийдэж байгаа тийм тэрэнд оруулж байгаа хувь нэмэр нь өнөөдөр эдийн засгт ямар өгж байгаа. Жендэрийн мэдрэмжтэй байх ямар одоо ажлуудыг байгууллагууд одоо түвшиндээ тодорхойлоод явж байгаа ингээд. Тэгэхээр энэ бодлогын одоо төслийг бид нар манайх өнөөдөр гаргаж байгаа. Жендэрийн хорооноос бас боловсруулад гурван талтаар бид нар хилцүүлэх түвшинд явж байна л да. Энэ нь болохоор засгийн газар, хөдөлмөр нийгэм хамгааллын яам, ажил олгогч эзэдийн холбоо, үйлдвэрчин ороод те энэ бодлого зайлшгүй байх ёстоймаа. За шинээр өргөн барих гэж байгаа хөдөлмөрийн үйл бас энэ асуудлыг оруулах гэдэг ингээд бид нар ажлуудыг бол дараалаад явж байна. За төрийн бус байгууллагын түвшний санаачлалууд байгаа. Өнөөдөр Жендэрийн хуулийн хэрэгжилтэнд Жендэрийн хуулийг өнөө хүртэл авч явахад төрийн бус байгууллагын хүчин чармаалтыг бид өнөөдөр үнэлж энэ хүмүүсийнхаа бас бий болгож ирсэн санаачлагуудыг дэмжиж цаашаа түр хамтарч ажиллах хэрэгтэй. Дээр нь Жендэрийн асуудлыг явуулахад санхүүгийн хувьд хамгийн том дэмжлэг үзүүлж ирсэн өнөөдөр донор байгууллагуудын дэмжлэгүүд байгаа. Энэ донор байгууллагуудын чинь ач гавьяагаар энэ хүмүүсийн одоо оруулсан санхүүжилтүүдээр өнөөдөр бас хуулийн эрхчлэлтүүд тодорхой түвшиндээ бас ахицтай байгаа тийм. Тэгэхээр энийг гаргаж ирсэн учраас өнөөдөр түр анхааралтай аваад үнэхээр Жендэрийн асуудлыг олон улсад анхаарад Монгол улсад анхаарахгүй байхын аргагүй мэн. Жендэрийн тэгш байдлыг хангахад Монгол улс өөрөө ямар хувь нэмрээ оруулж засгийн газрын түвшинд их хурлын түвшинд анхаарах хэрэгтэй байна гэдгээ одоо бид нар ингээд анхаарад тогтолцооныхоо хувьд бэхжүүлээд төсвийнхаа хувьд төлөвлөж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр энийг энэ түвшинд гаргаж ирэхэд бид нар ялцчихгүй одоо энэ хамтын ажиллагаа чухал байсныг бас дурдах нь айгүй зөв. Тэгээ үгдийн төр бол одоо бүгдийг хийх тийм боломж байхгүй шүү дээ. Хязгаарлагдмал нөөцтэй учраас. Тэгэхээр үгдийн төр хувийн хөвшил одоо төрийн бос байгууллага иргэдийн оролцоон дээр тулгуурлаж энэ зүйлийг хийхгүй бол боломжгүй тийм үү. Тэгэхээр одоо өнгөрсөн хугацаанд одоо юу гэдгийг хийсэн энэ төрийн хувийн хөвшлийн болоод энэ юу гэдгийг шийдвэр гаргах төвчнийхний хийж хэрэгжүүлж байгаа ажил дүн тавил. Бид нар ер нь ямар хөө ажиллаж ирсэн юм бэ? Ирээдүйн одоо дүр зураг зорилт маань юу байх юм бэ? За Жендэрийн эрхтгч байдлыг хангах тухай хуулийн хэрэгжилтэд буюу одоо эрчимжүүлэх засгийн газрын дунд хугацааны төлөвлөгөөг 13-аас 16 онд хэрэгжүүлсэн байдгийн. Тэгээ энэ төлөвлөгөөний хэрэгжилтэнд төрийн бус байгууллага хүнлэнгийн үнэлгээ хийдэг байхгүй юу? За тэр хүнлэнгийн үнэлгээнд үндэслэлч өнөөдөр 17 оны хөтөлбөр боловсруулагдсан л да. Тэгээд хуулийн хэрэгжилтийг 60.1% гэж үнэлсэн. Ингэж үнэлсэн одоо өөрөөр хэлбэл хангалтгүй гэж гаргаж байгаа байхгүй хуулийн хэрэгжилт. За ягаа хангалтгүй байваа гэдэг ингээд шалтгаануудыг бид нар аваад үзэхэд мэдээж санхүүгийн уралцаагүй байдал одоо төрөөс энэ дээр яг Жендэрийн чиглэлээр төсөөлөлт өнөөдөр байхгүй хуулийн хэрэгжилтийг өнөөдөр хангахад тогтолцоогоо дэмжихэд өнөөдөр хувь нэмрээ оруулж ирсэн төсөөлөлт өнөөдөр байхгүй ирсэн. Хоёрдугаар хамгийн том буюу бараг 47% одоо эзэлж ирсэн хоёр дахь том шалтгаан бол ерөөсөө стереотип гэж бид нар ярьдаг Жендэрийн хөвшмөл ойлголт. Өнөөдөр олон нийтийн Жендэрийн хөвшмөл ойлголт, Жендэрийн буруу ойлголт байгаагаас төрийн бодлого хэрэгжихгүй байх тийм. Энд чинь хоёр талын хамтын ажиллагаа шүү дээ. Төр бодлогоо гаргаад тодорхойлоод
гаргаж जैन те тэр төрийн бодлогыг хэрэгжүүлэхэд тодорхой бас одоо нөөцүүдийг бий болгож जैन. Гэтэл нөгөө талаас хэрэглэгч өөрөө энийг одоо зөв те хүлээж авах, ойлгох, гендрийн зөв ойлголттой байх нь айгүй чухал хоёр талын хамт ажиллагаа. Тэгэхээр тэр бол хэвшмэл ойлголт бол бүхний төвшөндөө болол одоо буруу хэвшмэл ойлголт байна гэдэг ийм одоо үзэл нөлөөс ингэж гарч ирж байсан юм шиг л. Тэгэхээр мэдээж энийг засах одоо дараагийн шатны хөтөлбөрүүд бол явна шүү дээ. Тэгэхээр одоо бидний яриад байгаа 17-аас 21 оны хооронд одоо хэрэгжихийн дунд хугацааны хөтөлбөрт бид нэр өнөөдөр хөтөлбөрийн хэрэгжилт одоо би бардам хэлнэ юм бол 70-аас дээш хувийн үзүүлэлт засгийн газрын одоо дүн шинж нөгөө мониторинг үнэлгээгээр үндэсний хөтөлбөрөд үнэлдэг шүү дээ. Тухайлбал 18 оны байдлаар үндэсний хөтөлбөрийн хэрэгжүүлэлтнийг 70-80% гэдэг үнэлгээ бол өгсөн явж байна. Тэгэхээр үндэсний хөтөлбөрийг бид нэр хэрэгжүүлэхэд бол улсын төсөв бөгөөд донор байгууллагын одоо өгж байгаа тусламж үйлчлэгийг бол бид нар маш нөгөө үр дүнтэй хэрэгжүүлэхэд нь бол хорооны ажлын алба бас анхаарал ажиллаж байгаа. Дээр нь хамгийн том ололт амжилт бол бид нар энд хэлхэн зүйтэй яагаад гэвэл бид нар болж байгаа зүйлээ хэлж олон нийтэд зөв ойлголт өгөх нэг чухал байдаг. Тэр маань юу вэ гэхээр өнөөдөр Жендэрийн үндэсний хорооны ажлын алба 2014 онд нөгөө засгийн газрын бас бүтцийн өөрчлөлт хийгээд оронтой цом батгалсан үеэр хуучин хүн ам хөгжлийн яамны одоо газрын дор хилцтэй нэгтгэгдсэн байсан ажлын албыг одоо хуулиа зөрчөөд шүү дээ. За энийг бид нэр 18 оны засгийн газрын тогтоолоор энэ ажлын албыг одоо хорооны дарга буюу шууд ерөнхий сайдын дэргэд ажилуулах ийм шийдвэр гаргаад одоо өнөөдөр тухайлбал ажлын алба төрийн захиргааны одоо тогтмол бүтэц бол энэ салбар дундын координац хийх чиглэлтэй хороо өөрөө ажлын алба нь шууд ерөнхий сайдын удирдлагын доор ингээд ажиллах ихний бие даасан байдлаар ажиллах ийм боломжтой болчихж байгаа. Энэ нэг даваа тал. Хоёрдугаарт нь бид нар Монгол улс анх удаа гендрийн хуулийг хэрэгжүүлэхэд, гендрийн үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд улсын хурал төсөв баталж байгаа бол энэ бол маш чухал. Хамгийн анхны төсөв хөдөлмөр нийгэм хамгааллын сайдын багцад байхад бид нар 120 орчим сая төгрөг үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтэнд авч яхад сая бид нар бие дагаад тусдаа гарахад улсын хурал дээр бол үнэхээр гендрийн асуудлыг хууль хөтөлбөрийн хэрэгжилтэнд бол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт одоо заагдсан 300 саяыг одоо тэр чигээр нь улсын хурал бол дээр нь үйл ажиллагааны зардлыг ингээд тусгаад баталж өгж байгаа нь энэ бол бас л одоо түүхэн амжилт энийг анхарч ин гэсэн үг Тэгэхээр байна. одоо шийдвэрийн төвшин тэгэхээр хэлэх юм бол улсын хурлын эмэгтэй гишүүдийн тоо гэхэд бол юу гэдэг тийм бас юу гэдэг өмнөхөө бодох юм бол бүр өмнөх парламентуудыг бодох юм бол тийм хангалттай биш гэсэн бол өсөж байгаа. Шийдвэрийн төвшин ч гэсэндээ эмэгтэйчүүд оролцоо бол би бол нэмэгдээл байгаа гэж харж байгаа. За манай салбарын хувьд бол эмэгтэйчүүд оролцоо зүгээр маш их бий. Тэгээд ингээд ойлголт хандлагыг ингээд харах юм бол бас нэлийн сайжирч байгаа гэж бодож байгаа. Үүний нэг илэр нь бол одоо та хоёр ингээд ярилцаа сууж байгаа энэ хэсэг хэвлэл мэдээллийн хэрэгсэл манай үндэсний олон нийтийн телевиз бол энэ дээр бас нэлээд манлайлалтаа оролцсон гэж бодож байгаа. Их ням гарагт бас энэ талын хилцүүлэг бас хийхээр төлөвлөгдсөн байгаа учраас бол үзэгч нар нэлээд ойлголт авах гэж бодож байна л да. Жендэрийн үндэсний хорооны 26 гишүүн байдгийг орон тооны бус хороо штэ чи хуулиараа. За энэ 26-гийн 13 төрийн байгууллага, 13 төрийн бас байгууллага. За одоо бид нэр тусдаа гарсантай холбогдуулаад Жендэрийн үндэсний хорооны дүрэн болоод бүрэлдэхүүнийг бид нэр шинжилсэн юуг бас тогтоолын төслийг засгийн газар оруулах гэж байна л да. Тэгэхээр энэ дээр би бас хамтраад хэлэхэд яг Жендэрийн үндэсний хорооны гишүүнд өнөөдөр ажилтан талын төлөөлөл буюу Монголын үйлдвэрчний эвлэл өнөөдөр хорооны гишүүн байдаг. Энэ дээр бид нар өнөөдөр ялцчгүй л одоо бид нар ажил олгогчдын асуудлуудад Жендэрийн аж ахуйн нэгжийн бодлого үйл ажиллагаанд ингээл нэвтрүүлэн гээл ажилтаа ажил олгогчдын асуудлыг зэрэг яриад явж байгаа тохиолдолд Монголын ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоо, Монголын үндэсний худалдаа ажилдрын танхим, за Монголын үндэсний одоо олон нийтийн радио, телевиз за төрийн албаны шинжилсэн найруулга шинэ хуулиараа одоо тухайлбал төрийн албан агчдыг мэрэгшүүлэх сургалтуудыг одоо удирдлагын актем хийж эхлэх гэж штэ. Тэгэхээр энэ удирдлагын актем энтер нь бол зэшгүй Жендэрийн үндэсний хорооны гишүүн одоо байх нь зүйтэй юм а гэдэг саналыг бид нар өргөн барих гэдэг. Мэдээж холбогдох талуудад бид нар саналаа хүргүүлсэн байгаа. Ягаад гэвэл бид нар энэ хамтын ажиллагаа өөрөө айгүй чухал. Ингэж бид нар нөгөө нэг нийгмийнхаа соён гэгэрүүлэх хүнийг одоо нөгөө нэг сайхан амьдруулахад нь бид нар салбарын бодлогоо гендрийн мэдрэмжтэй байх, орон нутгийн хөгжлийн бодлого, урт хугацааны Монгол улсын бодлого, хөгжлийн бодлого өөрөө эрэгтэй эмэгтэй, охид хүүгүүдтэй тэгээд цаашаа Монгол хүндээ өөрөө ихтэй байхад гендрийн одоо дүн шинжилгээ хийдэг, гендрийн анализ хийдэг, гендрийн мэдрэмжтэй төлөвлөдөг, төсөөлдөг байх нь айгүй чухал. Тэгэхээр энд оруулах хувь нэмрээ өөрөө гендрийн үндэсний хорооны хувь нэмрээ их чухал гэж харж байгаа. Тэгэхээр бол өнөөдөр бид бүхэн тэр хэвшмэл ойлголтоо бол засах хэрэгтэй юм байна. Тэр хүйс гэдэг хүйсийн асуудал юм а гэдэг бол биш, нийгмийн асуудал юм а. Та бүхэн ярилцлагад дурлын чинь ерөөсө хамрахгүй салбар гэж байхгүй шүү дээ. Гэр бүлийн асуудал хүртэл яригдж байна. Тэгээд тэр бодлого хамгаалах салбар бүрийн оролцоо байгаа учраас энэ оролцоо бол их чухал юм байна гэж үзэж байна. Тэгээд урилга хүлээ авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа.
Та бүхэнд бол бас баярлалаа. Тэгээ Монголын үндэсний радио олон нийтийн телевиз бас олон нийтийг соён гээгэрүүлэх, за гендерийн тэгш байдлыг хангахад хувь нэмрээ оруулах, за мөн танаа одоо үндэсний телевизтэй гендерийн үндэсний хороо санамжчиг байгуулсан. Тэгээ энэ хүрээндээ бас бид нар тогтмол цагтаа болж байгаа. Бас цаг үеийн асуудлаар ингээд нэвтрүүлэг хийж байгаа тийм. Мөн орон нутагт бид нар бас мэдээлэл хүргэх юм боломжтой болж байгаа. Тэгээд энэ ажлыг болвол бид нар 7 жил бас хийж чадаагүй. Тэгээ энэ ажлын бас эхлэл тавигдаад цаашид бас энэ зөв одоо зөв мэдээлэл ойлголт бас олон түмэнд олон нийтэд хүргэхэд бас хувь нэмэр оруулж байгаа та бүхний үйл ажиллагаанд цаашдынх нь ажилд нас амжилт хүсье. Баярлалаа. Ингээ үзэгчдийн өнөөдрийн мэд зочноор гендерийн үндэсний хорооны нарийн бичгийн дарга бөгөөд ажлын албаны дарга Т.Энхбаяр оролцлоо. Та бүхэнд баярлалаа.